Монголын сайхан орондоо жаргал сууга үзэгчдтэй арай минт дэвшүүлээ. Улаанбаатар хотод маань 21 цаг 20 минут болж 21,000 шоу нэвтрүүлгийн 7 дахь дугаар эхэлж байна. Хамтдаа агаарай. Үүнээрээ Улаанбаатар гэснээс Азийн цагаан дагн нэртэй байсан хот маань эргээд энэ нэрээ авахд ойртой тал байгаа шүү. Утаа багсныг та бүхэн маань анзаарч л байгаа үсттэй. Аштай юу да. Эрүүл мэнд эрхэм баян. Эрүүл агаар эмнээсч үнтэй билээ. За өнөөдөр орохороо би бүр хүсэгээд үсэгээд энийг эдийг бодоод айсан бэдэнтэй гүсэг дэнтий тэгээд өчгдөр хангацтай мянган төгрөөр талах авцан энэгөрөө октоны цай эдий тэгээд өндөгөө чан өдөр орохороо чансан өндөгөө эднэ за өнөөдөр орохороо Kagome-гийн оригинал жуусона оригинал гэж ингийн гэдэг юм уу. А энэ дотор хороо 20 ногоор чинь горон жимс. Горон жимс хоор алим, оранж, лимон орчаан мэн. Ийм оригинал жуус нэдрон. Та бас чинь боцорт юм байна. Я талахтай утсан чи ямаргүй юм бэ? Бас вафен талентэй итмэрэнгээ ботсоогоор ийм хоног өнгөрч л. За. Ямар таасан бэ? Гоё. Ямар гоё өнөрч байна. Ойр юу вэ? Чихэр мэхрээд идэхгүй штэ. Ямар гоё санагч байна. Жижигнээс идэ. Жижигнээс идэ. Би нэг дуртай юм хамгийн сүрт иддэг хөхгүй юу? Та нар яг уу дуртай юм ихэд идэх үү? Дуртай юм үдээгээд хамгийн сүрт идэх үү? Би хоро дуртай юм хамгийн сүрт идэн. Тийм ээ том хэмжээтэй юм хамгийн сүрт бай. Ай, тэ юу? Идэж шүү, идэж шүү. За хараа. Ойлгомжтойно. Хүү, сандаг санаа шүү. Ялангуяа химэлдтэй амьдарч байгаа минад бол нүдээ олсон санаа байна. Амттай бүхний хүснээр идэх мөнгө байхгүй учраас аль байгаа хүнсээрээ хотоодоо цатгачаад хамгийн сүүлд амттай зүйлсээр хүслээ цатгачихна гин. Мина сэрглэн байна шүү. Нэр өнөөдөр дахиад ирэв үү чи тээ? Танда ширээн дээр ч юм уу? Яс юм суу. Гэтэ нэр намаг 10 цагт дор буугаа тэрэгэ дэсэн нүчрос. Нэг юм да явах юм уу? Юу хийх юм бол фоо мэдгүй. Гэтэ өнөөдөр захиал заахгүй. Гэтэ 10 цагт гатор явах юм байна. Өтөр өтөр юм юм. Шаар өөр юм хийх юм тэ гой сонирцээ тэ. Өнөөдөр нэр юу хийх вэ? Би нэр хүндэр орцсон байгаа шүү. Нэгэр маш. Хүн бүчинтэй утсан байна уу юу? Ким маа цонхоо онгойлгоод бүх гихч нь унтжээ. Одоо харин сэрэх цаг боллоо. Басаарай, басаарай. Сахам сно юу нэ өглөө ихтэй босч байгаа юм ягаад сурахгүй өдөр бүр амар хэчүү байт 10 минут унтмаар байна 20 минут унтмаар байна үчис боссе босоо яа бас юу хийгээд идэх юм бэ хэчүү бас стресстэй өдөр гороо хар тийг идэх заяа амар стресстэй ийгэд идэн да амар хөө хаалт ийя өмнө хийчихсэн хоол хэдий яад тэ энэ ара дандаа ингэ бэлдээ даймар амархан биш тэ нэг бэлдээ ингэ тайм уу та за иши ундук хийгээд
хөнгө нэгэд за одоо 3 минутын пэчэн дээр халалж байгаа хэрэгтэй. За тэндээс өмнө би гэс амар завгүй нэг ажил байгаа. Гэс норооч гэдэг заяа. 21,000 шоуны дүрмээр хүслээ хязгаарлуулсан түүний толгой сайн ажиллаж байна. 10 цагаас доор буугаад ирээ гэсэн. Тэгээ одоо 10 цаг болчихно. Тэгээ юу хийх нь бүү мэдгүй. Гэхдээ буугаад ирээ гэсэн байгаа чи ингээд фэштэд. За явчихад ирээ. Хаша очихоо мэдхгүй ч итгэл дүүрэн гараад явлаа. Нойроо харамлан сэрсэн ким замын төгжрлийг ашиглаад давсанд яваад өгөө. Дээ. Хорнтаа дээр ирсэн байна гэдэг нэг сонин санагдаад хэ. Өнөөдөр дахиад ирээгүй юу хийгээ мэдээгүй. Тэгээд намайг энэ дээр дуудцсан гэдэг нэг торгоо юм. Биш үү те. Би толгойх юм хийгээгүй шүү дээ. Тэ эсвэл дуусчих юм. Юу вэ? Их сүн санагтаад орох. Орчихно цаа. Харин эртч мина болдсон газара товлсон цагтаа иржээ. Нэвтрүүлгийн хоёр баатар маань өнөөдөр 25 дугаар суваг телевизэд танилцаж, редактор Инх Туягийн брэнд болох Bon Appetit нэвтрүүлэгт оролцож, хэн амттай хоол хийхээ харуулна. Харин төрүүлсэн оролцогчийг маань ямар шагнал хүлээж байгаа бол? Өнөөдөр нэгэн өвөрмөц дугаарыг та бүхэндээ төлөвлөхөд бэлэн боллоо. Энэ бол 21,000 reality show нэвтрүүлэхт оролцож байгаа хоёр зочин өнөөдөр Bon Appetit нэвтрүүлэхт оролцож өөрсдийнхөө авхаач самбаг болон мөн ур чадвараар сорилцох болно. Ингээд тайзна хоёр зочныгаа өрий. Энэ бол Тамура Мина таны тайзна өрий. За мөн Ким Жон Ук таны тайзна өрий. Яа ийм гоё юм сурчин нөгөө нэг ганцаардтэй 21,000-аар заавар хямдаа амьдрах ёстой гэдэг тийм байхгүй зөндөө нөгөө нэг гоё юм сурчаага хийж үзээгүй юм үзчин хийж үзчин тийм юм гоё юм байна. Аа энэ ер нь өдөр 5 жил яаж амьдрах зөндөө санаа зовчихсан. Тийм үү ер нь өдөр гороо хоод гэж бодож дээ тийм ер нь идээд хангалттай хангалттай тийм амир хийж биш юм байна. Монгол хэлийг бас маш сайн сурсан байна гэж би хувьдаа дүгнэж байна. Одоо сэр уншиж чадхгүй, бичиж чадхгүй. Нэстэр юм яриад ингээд кинон хитэн кинон хийгээд тэгж хоорондоо юм яриа сурсан. Тэгээд мина нүүр маш сайн бичиж, маш сайн уншиж, нүүр сурсан. Тэгээд надаас илүү гоё юм ярь чадсан. Манай мина. Ого энэ бацны яг мэдгүй. Хас нь үсрээд байна. Нөгөө шүүслэг махны шүүс ихтэй. Тэгэлгээ хэсэргийн хадаас үсрээд. Та бүгдийн хийсэн кино урамтдээ гээд ямар ямар бүтээл байгаа гэ? Оо. Морминд ах руу гэж кино байгаа. Хайрч бортхоо гэж кино байгаа. Тэг бас манай Монгол нэгжийн кино нэрч Монгол кино нэрч дүндөө кино дээр хамтаад ичсэн. Тэг бас чарам кино дээр тоглосон. Рикаг бол хаал хүмсэнд өргөнөр хэрэгтэй болсон. Өнөөдөр та хоёр нийслэл салаатандаа хоёулаа үдэн өндөгний майнусыг хэрэглэлээ. Уг нь бол энэ авокадо майнусыг хэрэглэл бас их сайхан хамт гардаг л да. Тийм байна. Авокадо өөрөө маш сайхан шим тэжээлтэй, тослог. Тэгсэн ернээсээ их сайхан амтыг бас нэмж өгдгөөрөө онцлогтой байдаг. Тэгэхээр дараагийн удаа авокадо та майнусыг сонгож хэрэглэж үзээрэй. Тэгээ. Оо, ким ямар хоол хийчих вэ? Тактуритан гэв үстэй. Тактуритан чи шүлгүү байд юм шүү. Хамгийн сайхан агшин. Ямар харагдаж байна? Одоо ингэж мэдрэхгүй мэдрэхгүй хамаагүй шууд бүгдийг идэмээр санаж, ийм бас байар чинь, гоёар чинь шүл бас уумаар байна гэд. Аха. Тэгтээ жоохон амсаад үзвэл бас болох уу?
бордохгүй гэж байна. Би бүр ингэдэ. За, энэ хоол бол ямар амттай болсон бол? Үнэртэй төцхөө. За, яг сулуулсан хүн ийсэн. Жинхэнэ оригинал тактуритан гэж байгаа. Ер нь тактуритан гэж байгаа. Ер нь Япон үг. Солонгос хэлдөө жинхэнэ солонгос хэлдэн таг пүккмтан гэж байгаа. Тэг юу ч пүккмтан гэж хурэ. Хурат хурат хийж байгаа юм пүккмтан гэж байгаа. Тэг шүл ер нь баг те. Энэ оригинал таг пүккмтан гэж юм баггүй. Бид нар бол солонгос ресторандас аим шүлттэй авдаг л да. Тэгээд л их шүлттэй хоол юм байна гэж төсөөлж исэн. Тэгвэл энэ арай ундаа юм байна тийм ээ. Аха. Миний энэ хоол амттай болсон бол та юу гэж бодож байна? Амттай биш аа. Миний энэ хоол ямар өвөрмөц ач тустай сайхан хоол вэ? Миний хоорохороо жоохон өнөдр өнгөхгүй байгаа. Өнгө модоо нүрэг цаг байхгүй хүмүүс ингэж гис иддэг байхгүй юу? Энэ гюдон гэдэг за монгол хүмүүс айгу мэддэг ахаа гюдон гэдэг мессежэр. За тийм одоо амсан би амсан. Мэдээж энэ маш сайхан харагдаж байна. Хоёулаа бүр тастаг чинь. Яа на унчих вэ дээ? Өнөөдөр хоол идэх юм уу? Өглөө юу идсэн? Өглөө талах гурван ширхэг. Гурван ширхэг. Тэр нэг өндөг шараад идсэн. Тэг бол. Тэг бол аа. Та энэ бодоод хамт идэв. Тийм. Маш сайхан амт талсан байна. Энэ их сайхан чихэр амтлагч хоёр нэг сайхан таарсан байна. Аа, зав. Та амсаж үзээгүй хийсэн. Яаж ингэж сайхан юм? Мэдрэмжи. Бодоод идэв яг таарсан бит. Яа таарч байна? Маш сайхан амттай болсон юм. Гайхалтай. Таны хоолыг би бас амсъя. Тэгэрэг. Аа, хоолыг амсъя. Энийг амсъя. Миний жоохон түшчээд юм уу? Миний унах гадах шиг байна. Миний түшээ зогс. Тийм, унах. Угасаа юм. Ямар амт. Миний нэг шарсан мах бодоод ястаа сайхан амттай байна. Яг л нөгөө Япон өнөө шарсан мах. Яг тэр зэрэг амт нь бол байна. Үнэхээр анх удаагаа манай телевизийн студиуд Япон хүн Япон үндэстнийхээ хоолыг солонгос хүн солонгос үндэстнийхээ хоолыг хийж тэгээд яг нэгэн агшин дор зэрэг хийсэн нь бас их өвөрмөц болж байна. За одоо хамгийн чухал агшин юу вэ гэхээр та хоёр өнөөдөр хиний салаад амттай байснаас шалтгаалаад 500 төгрөгтэй болсон. Энэ салаад нь басан юм уу? Тийм. Оо? Энэ хол биш юм уу? Хол биш. Нэр юм. Тий, зөвхөн салаад. Оо, бас борооц. Хиний салаад тийм ээ. Хиний салаад амттай байх. 500 төгрөг шүү дээ. Тэдгээр нь 500 төгрөг өгөн шүү дээ. Оо, за, за. Хоол нь үнэхээр гарцаагүй сайхан амттай. Яагаад гэвэл таны гарт орсон сэтгэл чингэсэн таны хийж чаддаг зүйл байгаа шүү дээ. А харин салаадыг Тэг миний энэ хоёрын ялгаа надад сонгоно орсон, хар барьц орсон. Тэ? Би сонгонго. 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 Хар барьц. Хийцэн. Хийсэн. Аа, хар барьц хийцэн. Тэ хараадгүй юм. Минийт. Юу нэг гоо яах вэ? Та миний илүү майонез авсан. Тэ илүү майонез. Майонез илүү? Сонгоно илүү? Тэ. Бас хар барьц химжээ нь өөрөө. Салаад бол өнөөрийн сайхан амттай болсон байна. За. Тэгвэл яаж гэж байгаа юм бэ? Маш их хамттай болсон байна. Ялдга байгаа юм юу? Ялдга байгаа юм. Ганцхан сонгон дээр л ялгаа байна. Тэг та сонгон дүр тийм үү гэдэг юм биш үү? Би сонгон дуртай. Аа. Тэр ретат. Ганд баяр хүргэе. Би юу? Таунжоо. Өдрөө мэг таунжоо руу амдчих хүмүүс дандаа. Юу нэг ногоон өндөө. Тэнд зүгээр ахгүй байхгүй байсан. Тэгээ би одоо таунжоо ингээд хоол хийж батраа ахгүй. Өөр зүгээр хэлсэн ч гэх юм уу миний дуртай бит бэтэн мөө юу юм уу дуртай юм аа өөрөө таван жоро аад нэ миний таны хувьд бол өнөөдрийн энэ авч чадаагүй 500 төгрөг хэр зэрэг одоо харамсал төрүүлэх бол гайгүй би чинь гайгүй яваатайгаа өөрөө тэгээд явж байгаа аа энэ хоёр маань хэрхэн одоо мөнгөө зарцуулж байгаа болоо Тэгээд хин хичнээн төрхтө үлдсэн талаар бид гурав хинэн ч мэдээлэлгүй байгаа. Тэгэхээр хин ялагч болохыг бол аль аль нь мэдэхгүй байгаа учраас маш их хэрэгэлзээтэй. Гэхдээ өнөөдрийн энэ 500 төгрөг бол маш их юм их зүйлийг шийдвэрлэх байхаа гэж бодож байгаа. За ингээд нэвтрүүлэгт хүрэлцэн ирж өөрсдийнхөө одоо гараар сэтгэлээ шингээсэн сайхан амттай хоол хийж өгсөнд баярлалаа. За баярлалаа. Тэгээ хамгийн гол нь та хоёрыг ингээ харуулад энэ хоолыг амсуулахгүй буцааж байгаадаа миний сэтгэл маш их эмзэгэлж зовж байна. Тэгэхээр тэгэд удахгүй нэвтрүүлгийн дараа аз жаргалтайгаар сайхан амттай хоол шүлөө зооглоорой гэж хүсмээрэн. За. За өнөөдөр надаас
хэлэг аваад ирсэн. Beauty Japan Cosmetics гоо сахарын бүтээгдэхүүнүүд аваад ирсэн байгаа. Баярлаа. Beauty Japan Cosmetics-ийн хамт олонд баярлаа. За би тантай бас нэг бэлгийг өгөх гэж байна. Тэгээ миний өөш би ингэдэг юм биш юм өстэй тий. Ингэдэг учраас зүгээр манай Lico company энэ хоёрыг татсан гэж хэлж байгаа. Маш сайхан. Энэ Lico-гийн би өдөр бүр ингэ бас халуун усанд хийгээд ууж байгаа. Тэгээ бас энийг баггүй амдэрч чадахгүй. Би одоо тийм болсон. Тийм jam. Ямар сайхан. Тэгээ энийг бас ямар салаад ах маань гоо махтай түр болдон салаад энэ түр болдон тийм ч юм уу. За би энэ хоёр юм. Тэгээ сайхан тансаг амт мэдрийг гэвэл Рикогоо сонгоно. За. Маш их баярлалаа. Энэ бол маш их таалагддаг миний хамгийн дуртай бүтээгдэхүүнүүдийн нэг байна. Би хоёр бас энэ нэвтрүүлгээс маш их баярлалаа. 21,000 reality show нэвтрүүлэгт оролцож байгаа хоёр зочин маань маш сайхан амттай оолыг хийлээ. Ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Мистер Рико Органик. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Уудаг ногоо жимс Кагоми. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч үндэсний social application Монгол чат. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Дайс брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Эрүүл хүнс Эко технологи Япон цагаан будаа Sunrise. За би угаасаа анхнаас бороо олж байгаа маш их мөнгө хэрэгжүүлсэн байсан амар санаа зав байсан. Өнөөдөр ингээд хоолын нэвтрүүлэг рүү ороод би хажсан. Тэгээд 500 төгрөгтэй болчихлаа. За 500 төгрөгийг ороод ирсэн. Тото мина хитэн төгрөгийг байгаа мэдхгүй. Тэгээд одоо та нартай би хитэн төгрөг байгаа. Гүй ингээд очро. За одоо байчс. Тэгээд өнөөдөргийн хүнс авах гад хаашаа явах юм бэ? Мэдхгүй ямар ч зүйл явъя. Нэг сонин санагдсан. Гэтэ би болохоор 500 төгрөг явах байх уу тий? Угаасаа ким ах чинь нөгөө нэг их мөнгө үтцсэн биш хэрэгцсэн гэд бодчихаг учраас бас сая нэг би баяр юу барьсан гэж би одоо чихэр анаа ч юм уу тэгэж ярьчих нь штэ. Айгу мангарахгүй би нэг хажаад бодчихсон. Хөө ие 500 төгрөг за хатахнаа гэдэг ярих юм болоо гэж чихэр амон гэдэг баярлаа даа гэдэг итгэхээ даа шиг яг надаа хотлоо яраагу зүгээр яг итгэхээ даа шиг санагдсан. Тэгээд өнөө нь магадгүй 1500 төгрөг а хэрэг юу ч тий тэрэн дээр 2000 төгрөг юм уу гэж юм те тэгж бутгах гэж бодсон. Тим учраас ерөөсөө санаа зовх юм баггүй ингээд саахан байна. Ахаа минь өнөөдөр шоколад бичэн идэх хаа гэж бодчихин. Тим учраас натаахаар ерөөсөө санаа зовх юм баггүй шүү. Тэгээд энэ нэвтрүүлэгт Бунапети гэдэг нэвтрүүлэгт орсон нь бас баяртай юм байна. За одоо тэгээд би бохоор 1500 гараа хүнсээ авъя гэж бодчихин. За яцгай. За ингээд өнөөдөр хүнсээ авах гээд бөмбөр захар ирсэн. Би өмнө Барс захар ороод үзсэн, Микури ороод үзсэн, өчтөн Нарантул ороод үзсэн. Өнөөдөр юус монгол амьдарч байгаа ороод үзээгүй зах бөмбөр гэж захар ороод үчигчээ. Тэгээ ерөн надаа үлдээсэн мах байгаа. Сонгоннууда байгаа. Тэгээ өөрө орлоо юм авахгүй ганцхан хэрэгтэй өндөх. Тэгээд жоо өнөөдөр мөнгөн чөлөөтэй. Тэгээ үнтэй ногоонаас нэг аваад идээгүй ногоонаас юу аа юм авах гэт. Тэгээ бодчих. За ямар ч хараад үчи. Сэмэн өгч. Манго. Ганцхан юм уу? Энэ нэг шиг хүн үтэй. Хэлсэн шүү дээ. Хэлсэн зурга. Аа тэгэлдэн энийг үрд та. Энийг. Энийг үтэй. Хавсан. Мэг тал ганцхан уу? Оо. За энийг. Хэлсэн шүү дээ. За. За энэ үгүй хийх юм уу? За бид бич хийчих. Бодъё. Авчих юм биш үү те? Наахгүй. Та нэг 21,000 төгрөг нэвтрүүлэх шүү мэдхүү. Тий. Тий 21,000 төгрөг 10 гоо амтаж байгаа. Дүн тийш орсон баггүй юу? Солонгос хүн. Тэгээ одоо 1500 би өнөөдөр үлдэх юм аа хэрэгтэй. За тэгээ бэж айд ирлээ 200. За энэ 200 ингээ хийцээ. За энийг 300 тий. Тэг нийлээ 500. За тана монгол чад байгаа юм уу? Ажиллаж байгаа. Аа за тэрнийгөр тооч хийчих за. За. Таныг 91 33. 33. Мөнгө шүү дээ 88. Аа.
За. Баярлалаа гэж. Оо тий юу нэ? Энэ хэр үнэтэй юм болов? Энэ бол 500 юу? 500 юу? 500 авчиач. За. Гаутын гэж. Энд чи хийгээд үү. За. 500. За, миний авсан юунаас хамгийн үнэтэй ногоо. Ганцхан шиг 500 авчлаа. Угаасаа би өнөөдөр баяж баян. 91.33. Аа, за. 500 тий? За шилчсэн гэж. За байлаа гэж. За. За, за байж гэж. За одоо ингээд угаасаа гарах юм ах бэлдэм байгаа. Сонгон үлдээс сонгон байгаа. Одоо хэрэгтэй одоо өндөг. За энэ чи. Өндөг. Сэмэр. За, ахаа нэг 21,000 төгрөгийн өндөг мэдхүү. За, тийм өндөглөө авч байгаа. Тэг хамгийн хямдгийн өндөг хэдэн төгрөгөөр авах боломж байгаа юм уу? Хамгийн хямд нь 200 төгрөгтэй. 260 гэж байгаа. 2 өндөг 500 оруу тий. 500 оруу. За 200 яах юм бэ? 20 төгрөг тий. 20 төгрөг яах вэ? За за авчи 2 өндөг. Хамгийн хямдгаас 2 өндөг авчи. За. За тий 500 20. Тана монгол чат ажиж байгаа юм уу? А за. QR код авчи. А за баярлал. 520. За мэс ирсэн үү? Ирсэн. Аа за, ирсэн. За одоо ингээи хоёр өндөг аваад өнөөдөр бараа бүгдийг авсан. Юус хитэ өнөө идэ үлжээг нэг нөгөө авчлаа. Өнөөдөр маш их баярлж байна. Тэгээ нэгүр бас орё. Гой амттай хоолыг иднэ. Наполеон Аарул өндөгхнөр хооллож байсан ким маань одоо харин сайн сонголт хийж байна шүү. Олон төрлийн ногооны холцтой ойрын хоол амттай болох нь дамжиггүй. Хоолын нэвтрүүлэгт ороод амсч чадаагүй хоёрт маань хүндхэн л байсан байх та. Сая хоолны нэвтрүүлэгт орсон амар өрсөд хүчмэч байхгүй гэж гой үнэртэй тэгээ өсөмсэй амар гой хоол үнэрчин. Тэрийг бодоод өнөөдөр аваад ирсэн чамцуу өндөг иднэ гэдэг. Тэр Мина карта. Иви. Энд өндгөө зоглон суу. Яна сахан хоолыг хэрэг үтчих чаа. Өвсчих. Тайм болохоо Кагомегийн оригинал жуус аваад ирсэн. Сайн чанц өндөг багхгүй шүү дээ. Миний өндөг нэмэх ёстой юм шүү. Тэ? Нисэр сарат. Тэнгөт миний өндөг нэмсэн чинь жоохон энэс идчээ гэдэг хэлдэг байж өг. Аа, гоё маа гоё. Олон нэгэн мянгад ороогүй байсан бол ийм юм хийж боломжгүй шүү. Энэ зайг хуртаа идчих юм. Би Beyond of Production дэж чирдэг. For goodness гэдэг. Мьюзик сургуураага тэн дээр очоод одоо балетын хичээл хоёр ангийн зам тэн дээр хоороо гатал хөөсдүүд бас энэ монгол хөөтэс байна. Тэн нэг ангийн максимум 6 хөөттэй. Сонёртой бол миний хичээл ирээрээ. За явцгаая. Авиаслаг бас ажилсаг. Зөвхөн балетийгээ зогсохгүй балетийн хичээлч бас заана. Яг цагтаа, яг байх ёстой газартаа байдаг нь түүний сайн тал. Үзэгч таач гисэн цаг барьдаг зарчмыг нь Минагаас сураарай. Feeling lost and feeling blue.
Эрхэм харилцагч та бүхэнд 2020 онд аз жаргал амжилт бүтээлээр дүүрэн байхыг хүсье. Мистер Рико. Эрт төрхийг үйсэн чинь батг гарчаж. Шилжилтийн насны батханд маш тохиромжтой Skin Life Япон охид залуусын хайлттай бүтээгдэхүүн. Миний ирээдүйг бүтээх Skin Life. Skin Life миний сонголт. Төлбөр тооцооны цоошин шийдэл Монгол чарт шидэд сканер өргөө кино театрт нэвтрлээ. Бид маш ухаалаг амьдралыг эрхэмлэгч залуу хосууд. Ингийн тулд шинээр хувц авахаас илүү одоо байгаагаа тордож хэрэглэхийг эрхэмлэдэг. Зай талбайгаа хэмнэж олон хэрэглэлийг нэг дор багтаахыг эрмэлздэг. Харин бид оройн хоолоо заавал хамтдаа хийцгээдэг. Аз жаргалтай амьдралын маань хэв маягийг дэмжигч Daiso Pen. Амьдралыг хамтдаа болгоё. MJ Partners компани нь Япон улсын Нигатамож тарэлж Монголд өнгөж боловсруулсан шинэхэн цагаан будааг хэрэглэгчдэд хүргэж байна. Япон улсын Кубота фирмийн орчин үеийн дэвшилтэт технологи бүхий бүрэн автомат тоноглох хөрөмжөөр тоноглогдсон. Хүнсний эрүүл ахуйн шаардлагыг хангасан Монголын анхдагч үйлдвэр юм. Тус компани 2019 онд хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцооны ISO 22000-2005 олон улсын стандартыг үйлдвэрлэлдээ нэвтрүүлгээ. Уг стандартыг нэвтрүүлснээр хүнсний хэлхээн дэх түүхийн татан авах хадгалал, бүтээгдэхүүн үйлдвэрлэл, бэлэн бүтээгдэхүүний хадгалалт борлуулалтын бүхэл шатанд хүнсний аюулгүй байдлыг бүрэн хангасан бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэнэ. MJ Partners компани. Үндэсний social application MongoChat. Олон улсын ISO 22000-2005 стандартыг нэвтрүүлснээр үндэсний хэлхээн дэх түүхийн татан авах хадгалалт, бүтээгдэхүүн үйлдвэрлэл, бэлэн бүтээгдэхүүний хадгалалт, борлуулалтын бүхэл шатанд хүнсний аюулгүй байдлыг бүрэн хангасан бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэнэ. MJ Partners компани. Жимс Кагоми. Бид маш ухаалаг амьдралыг эрхэмлэгч залуу хосууд. Ингийн тулд шинээр хувц авахаас илүү одоо байгаагаа тордож хэрэглэхийг эрхэмлэдэг. Зай талбайгаа хэмнэж олон хэрэглэлийг нэг дор багтаахыг эрмэлздэг. Харин бид оройн хоолоо заавал хамтдаа хийцгээдэг. Аз жаргалтай амьдралын маань хэв маягийг дэмжигч Daiso Pen. Амьдралыг хамтдаа болгоё. Аруу мэн. Монгол чатаа? Яагаад? Шинтгэлгүй? Эй, мөнгө юм найзаа. За, ингээд
ганцхан өдрө баян болоод одоо аа дулцаагүй юм үнтэн уугаа аваад ууса бэлэн махан жоогон байгаа. Тэг өнөдр санаа зовхгүй ч жоогон үнтэн нугаа аваад үлчилчихлээ. Тэр бас 35-гийн хоол хийж байгаа нэвтрүүлэг ороод би төрсэн та нар харсан биз дээ. Ууса өмнө бас минатай би тэр өөрөө талбайжааны хоол хийж байгаа нэвтрүүлэг ороод би төрчихсэн. Тэг өнөдр бас би төрсэн. Ууса хоол мина хичээч намайг хаж чаддаггүй юм байна. Оо тэгээ одоо өнөдр бас зөндөө хийх юм байгаа. Манай киноны групптэй уулзаа дараагийн киноны юм аярын. Тэг 25-гийн нэвтрүүлэг орсон ингээ хэдэн өнөг явцсан нэлээ ядарчлаа. Тэг бас ингээ жахан оронгуудаа 60 хүмүүс ингээд битгий зураг аваа, битгий зураг аваарэ аим захинж байгаа чанг чанг дуугарч байгаа. Тэндээс би аим айж байна. Би яах миний зураг аборт хиймө бол басваа суу явчихсан. 60 хүмүүс аим хөөрхөн асуутай. Тэгээ тийг зураг аваа маа ингээд зүгээр ярьчих. Тэг уу 60 гач ингээд. За яах вэ тэтэр бас би ойлж байна. Тэгээ зүгээр тэтэр уусаа ажир хийж байгаа чар ингээд хиллээгөө бид нар ороод зураг авч авсан муухай. Тин уу алтайхан ярэ болон мэстэй тий. Тэгээм хэлж байна да. Битгий зураг аваарай чи юу хийж байгаа юм бэ? Энэ зураг авах юм аав шиг ингээд загнаж байгаа шиг ингээд чанг чанг дуугаа бид тэндээс аим ээч. Тэг юу захир зураг авч байна да. Аим хичүү. Тэг барс нь юу нарай гайгүй байсан. За ингээд өнтөр бас энэ манай киноны групптэй дараагийн кинон юм ярих гэдэг ингээд ирсэн. Энд чи Кане лаунж гэж байгаа манай продюс Миндэс ахын гэж байгаа хүний аж дээр ирчлээ. За ингээд манай киноны продюс Миндэс ах гэж байгаа миний хамгийн сайн монгол нээж баг миний нээж гэж байгаа. Кане гэж та нар Франц кинонд ада фестивал мэт тий тентэд уурсан киноны лаунж тийш ирсэн монитор манай киноны дараагийн киноны ярих юм байгаа бас бид нар ажил хийж байгаа юм байгаа. Ян жан жи уулж байгаа юм уудсан. Тэгээ би ажил дээр ирчлээ. Тэгээ ороод уулж. Бас миний Монгол анх удаа ирсэн дээр танилсан миний хамгийн сайн найз тэгээ бас Монгол аймаг мундаг найлч бид нар бас хамт би гуру хамт 2-3 кино нисэн бас миний кинон дээр бүгд тоглосон энэ үний кинон дээр бас би тоглож гээ тийм Монгол кино найлч дэгэр баяр гэж хүн инжи суулцнаа. За сайн байцгаана. Өнөөдрийн үйлчлэл бол их сайхан уран бүтээлийн ажил төрлийн хувьд ч гэсэн найз нөхөрлөлийн хувьд амьдралын хувьд ч гэсэн бол үнэхээр халтхан аргагүй юм сайхан дотн найзууд болсон байдаг. Тэгээд сая одоо Монгол киноны ихтгэлтэй хамтарч манай студи бүтээж байгаа бүтээцсэн байгаа одоо энэ алх голын 80 жилийн өдөр зориулсан бууны сүмийг буцааж болдгоо гэдэг кинонд бас манай найруулагч найз байна бас гар бие сэтгэл зүрхээ зориулж оролцсон. Дандар Баатар гэж Жанжины тухай шинэ уран бүтээл кинон хийсэн. Тэгээ би ер нь Монгол энэ амьдчүү их та кинон зурагтэр ороод үзээгүй. Миний мэдсээр баг анхны энэ нэг орлоо хүн кинон орсон дээр энэ тийм чанжиг мужи. Дэн кинон гэж аа. Дэн тэ кинон би ер нь анх таанги харж байна. Би ингээд 21 мянган үзэхээр амар өлсдөг байх гэж боддог чи яаж юм. Яг ингээд нэг хүн аль болох хэмнэлттэй баг юмар Юу нэг юм ингэ үнсэж байгаа мэдрэлгүй биш ээ. Өдөр 1500 юм хүнс аваад юм хийгээд ицээ байхгүй юу? Аа. Тийм үед ер нь 1500 юу авах юм бэ? Дандаа төмс аваад, өндөг аваад, дандаа ширхгээр нэ. Аа тийм ширхгээр нэг нэг ширхгээр аваад тийм бас хамгийн хамтгийн газар хаан байгаа ингээд хүнээс асууад юу бүг захар орж байгаа байхгүй юу? Барс ороод, миккури ороод, өдөр бөмбөг ороод. Араа нэг навчаа орж ирсэн. Ингээд хүмүүс зүгээр үнгүй юм өгөх гээд идэв үү? Үгүй үгүй тэгээ юу ч болохгүй тэгээ. Тэгээ болохгүй шүү дээ. Заавал зарт нөгөө худалдаж авах хэрэгтэй. А ер нь тэгээ болт юм аа. 3 хоног хуурах гэдэг. Ган юм ч үнтэй гэдэг үү? Ган яаж авах вэ? Тахгүй юу? Тахгүй юу? Яаж гомдох вэ?
Шуд тэр л харагдаад байна. Долоон гойм агуул тавьчихсан болов гэж одоо бас ямар тэр хөрөөнд өндөг итсэн. Эмхтэн өвчин тэгээд ер нь бас хоолны хувьд бол харьцангуй бага гэдэж болш. Чи бол тэгэхэр бол маш илүү хүнд нөхцөл юм шиг. Тэр охин бас тэгээд балай ч юм баггүй юу? Оо тэгэхэр ч юм бүр юм тий. Юу ч идэхгүй тийм тураг. Чад нэвтрүүлгээ дуусгаад бол энд бол амар идэхгүй. Аант ото шууд ийшээ лээ. Миний энэ чи миний хамгийн дуртай шүл байгаа. Ер нь солонгос тэг атхын аа тавгны шил. Тэг тавгны шүр гэж та маш их гоё юм. Тэг би дээр энэ чи ирээд амар идчихсэн одоо бас тэр идмаар санаж дээ. Тэгэхээр кинонд дуусан удаа шууд ийш ирээд тийм хаалт нэ. За тэг амжилт хүсье. За. Тэг. Одоо нөгөө нөхөр маань нөгөө өөрчлөлт чинь нэлээд хичээж байгаа. Одоо хин ялаасаа гэж хэлхээс илүүгээр хийнт амжилт хүсье. Стайл нөгөө нэг чанга байсан тооцоотой байсан л ялдаг тэмцээн боролтой байна тийм. Сайн байна гэтээ. Энэ төмөс ямар үнэтэй вэ? Энэ төмөс 700, энэ жижиг нь 300. Аа жижиг нь ха 300. Зүүн. Дон ийм жижиг нь 300, энэ том нь болохоор 1200. Жижиг нь бага мэн тий. Сонгон. Сонгон болохоор ингээд том нь ингээд 1200. За ботороо ботор. За ерөөхдөө 3 төмөс мэс авч тээ. Тэгээ 2 луу авч. Жижиг луу нь тий. Тэгээ 1 сонгон. За 1 сонгон. За энэ ингээд. Та монгол чад байгаа юу? Монгол чад. Аа за за за. За ингээд нийт бүгдээр 390 төгрөг болчих. 390 төгрөг үү? Тий. 390 тий. Хангацтай байна аа, юу вэ бүр? Яг 300 тэгэхээрээ 1500 1000 110 төгрөг 1100 бүр жимс руу явчих юм шүү. Аха Бэстэм. Яг нэг их цаг авах шиг. Эхси нэг банан 1110 төгрөгөөр авч боломжтой банан байна уу? Хэдэн төгрөнд вэ? 1110. Аа, байна. Тэгэж яхас. За, 600 болж. Энэ 600 юм уу? Энэ ингээ 600. Оо, 1110 ингээд Айди. Аа, чи катаа уу? Аа, ингээ яг хатчих. Айд. Тэг чи нү. Вау. Энэ мэрний цаар. За. Та монгол чат бага тий. Тэг чи шижүүч шүү. Оо за. Баач тав. За. Байца. Юу вэ бүр банан банан автаг уусан биш үү гэдэг. Дезерт тавсаа. За за тэгээд өнөөдрийн хүнс болохоор ингэ бодсон. Яг 1500 төгрөгөөр таацгаа. За. 1500-аас жаахан хэтрүүлж өрөөд байсан мина яг 1500 төгрөгөнд тааруулаад эхлэх чинь аргагүй дээ. Өрсөлдөгч ким ахын 500 төгрөгөөр шагнуулсан түүнийг бүсээ чангалахад хүрчээ. Гэхдээ л боломжийн хөл сонгочихлоо шүү. Үүр тансаглаад банан хүртэл авчихж. Гой өдөр юм аа, банан авцсан ч юм аа гэдэг. Маргааш. Бас зөнд ажилтаа учраас ерхэтэ донтор, их ажилтэ донтор банана манан идэхээр сайн байхгүй юу? Тэ? Тийм учраас баяртай наа. Хангц. Хансен овцон, тэгээ банан овцон. Гоёма. Олон улсын ISO 22000-2005 стандартыг нэвтрүүлснээр үндэсний хэлхээлдэх түүх эдийн татан авах хадгалалт, бүтээгдэхүүн үйлдвэрлэл, бэлэн бүтээгдэхүүний хадгалалт, борлуулалтын бүхэл шатанд үндэсний аюулгүй байдлыг бүрэн хангасан бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэн. MJ Partners компани.
амчин уудаг ногоо жимс Кагуми. Бид маш ухаалаг амьдралыг эрхэмлэгч залуу хосууд. Ингийн тулд шинээр хувц авахаас илүү одоо байгаагаа тордож хэрэглэхийг эрхэмлэдэг. Зай талбайгаа хэмнэж олон хэрэглэлийг нэг дор багтаахыг эрмэлздэг. Харин бид оройн хоолоо заавал хамтдаа хийцгээдэг. Аз жаргалтай амьдралын маань хэм маягийг дэмжигч Daiso Print. Амьдралыг хамтдаа болгоё. Аромян. Монгол чатаа. Яагаад шинтгэлгүй? Эй, мөнгө юм найзаа. За одоо ингэ тал үрдээсэн нуган энийг маргааш шилтэн. Тэгээд юу мах аа чадахгүй байсан манай навчаа намаа микури аваад ороод маш хямдхан мах аваад үсэн. Мина тэхологи үлдээсэн энэ жоохон мах байгаа. Тэгээд бэча байгаа, мүг байгаа, улаан манж байгаа. За одоо ингээд миний хоол яаж эхэлчихэ та нар бодо бүгдийн мэд чинь тий. Сонгон нута, шараад шүлтэр тусан дээр ингээд сонгон юмтан. Юурын өөр ногоноос ингээд энэ ногоо гэдэг нь бүр хүний хэрэгтэй юм юм бүгдийг ороод ирж байгаа. Тэгээд би угаасцаа сонгон дуртай сарвис дуртай. Өнөөдөр бас ингээд юугаар ялтлаа салаад игээд би салаад дээр сонгон хийчихсэн дээр ялгаа гараад би хоцсон баггүй юу. Тим хайртай сонгон шүү. Өөдгөө бас ингээд монгол бичиг сурж байгаа хамгийн амрхан тоо гэсэн тэр тоогийн ямц цээж байгаа гэсэн бас амжгүй явж байна. Яна мина бас баг бүгд цээсэн баха. Ерөн одоо мина нь монгол бич бүг аим маш сайн мэдэн. Тим учраас ингээд томоо цээсэн маш их хурдан цээсэн баха. Би ерөн өнөөдөр машин гараад аваад гарах гэж мадсан. Тим машин дотор ерөн жоохон хичээлээ бодсон мадаа. Тэгээ орой ороод ирэнгүүтэ яддараа тим юм хий юрын бодоод явж байгаа тэгээ хийж чадахгүй ингээд. Дээр одоо энийг баггүй амдэр чадахгүй болсон Ликогийн чоо. Төгөргөөр 10 хоног амьдрна гэдэг үзэгч таны санаанд багтаж байна уу? Ямар ч ачаа Япон солонгос хоёрын маань санаанд багтаж, нэвтрүүлгээч амжилттай үргэлжлүүлж байгааг та харж байна. Хими хоолыг та хар л да. Ямар сайхан харагдаж байна гэж. Халуун нугааг үгүй бүгэн гэж болох болж байгаа та нар орж байгаа хаа. Тэгээд одоо ингэ жинкнаас дуусчихлаа. 3 хоног идсэн бэцаны салаад. Ямар нэг бэцаава хэдэн хоног идчихэ. Юу нэг их хийгээд тамигтай амар амархан. Тэгэд Daiso-гийн саунд дээр ирсэн. Саунд дээр ингээд хурчин дотор ирсэн. Гурван яажгүй. Яварч муудсан юм баггүй. Хоолоо нэвтрүүлэг ороо. Мина таарсан надад тийм амар гоё бишэн байсан үнэ хэлэхгүй таа. Төв санаа заавал. Юу бид хоёр хитэн дүү явж байгаа юм ч мэдэхгүй. Тэгээд би юу нэг би хажиж чадахгүй гэж бодож байгаа явж ирсэн. Яа тэр Мина гэрүүнтэй тэгээд ганцаараа амдэрчих шиг би шиг мэдгүй юм шиг. Тийм учраас эмэгтэй хүмүүс надаас бан мөнгөөр явдсан тийм бодчихсон баггүй. Тэгээд намайг хоцсон дээр яг Минагийн цари харсан жоохон юу их гэдэг. Яана гэж цари гаргасан. Тэгээд би шууд чим цари мараагаа жоохон санаа зовоод тэгээд яг хөлтөө одоо нэвтрүүлэх юм шигтэй. Хин нэг хүн хотод хэрэгтэй. Тэгээд юу нэг хин хатсан юу намаа баггүй. Тэгээ би хатсан би юу гоё биш үү те. Тэгээд
өдөр ямагтсан би 500 аваад ангой ногоонтэй ходжид. Тэгээ би ингээ ярьсан юу нэ арай хожиж чадахгүй та нар мэдэрмэстэй тий. Мэдрэл үзэж байгаа юм юу мэдэн өдөр бүр ангий харуудаа бид нар хитэн дүр хитэн явж мэдчихэж байгаа. Учаас энэ тэнийг сулхансан юу ярьдаг юм бэ чи хожиж чадахгүй ингээ тодор ботом атхгүй тий. За тэр яг хөтлөө надад хоцсон хоцсон хамаагүй гоё нэвтрүүлэг орсон 25 телевизэд маш их баярлаж байна. Тэгээд би анх ерөн хэрэгж байгаа үжээгүй ликогийн юм уу хагогийн юм уу бүгдийн энэ бас корпорат бүгдээрээ маш их баярлаж байгаа би зөндөө юм сурч байгаа тийм болоо. Тэгээд би ерөн ингээд бодож байна. Ягаад эдгээр ингээд за мянган төгрөг биш ээ тий. 500 шахаж байгаа гэв юм 2000 биш мянган төгрөг биш 500 за 500 төгрөг хоцог өнтө өгнө ингээ ярьдсан би өөр бодсон гоо та яг 500 зүртэй байсан уу яасан оорхон тий 600 мө 500 тийм зүртэй байсан гэж санаж байна. Тий одоо ямар ч би 500 авсан минимум гэдэг нэмсэн. Тэгээд хоцог чадамоо чадахгүй юм ерөн я та нар мэдчихэ надад хэлээд өгч та та нар ингээ өдөр бүр хараа мэдчихэв юм сте. Ким хоолоо цоглон амрах цагдаар ажилсаг бүсгүй мина гэрийнхээ босгоор алхлаа. Өдөржин ажилтай тэрээр ядарчил байгаа бахта хоолоо сайн идэхгүй бол хэцүү дээ шүү. Тиймээс Минагийн ямар хоол хийхийг хамтдаа харцгаая. За өнөөдөр маш их нүр бодсон байгаа. Яхэр 25 тэгээр очоод те. Отоцсон. Тийм царайд очраас өнөөдөр хор өмнө бас тогтсон ба манай партийн тогтсон юм дараа хэрэгсэн энэ cleansing water ямар хорошот баг арчдаг тийм юм байгаа. Тэгээд хүн багхгүй бодоод байдаг юм хүнтэй болох нүг хараад тийм болох нүг миний сүнгүй нэртэй тахах юм ямар хэцүү бэ. За тэгээд өнөөдөр их нүрэ бутсан учраас нихоншу сакегийн энэ тосман хийрнэ. Бүр маск тавьсан шиг болчихно. Миний арьсан үнэхээр гоочно. Энэ гоо сайхан баггүйсэн бүр би хур нумягаар хямтаа мэдэрн. За тэгээд энэ тосман. За бэ. За утга. Хор хийта. За өнөөдөр өрөө болохоро за. Ирэг. Ирэг гэдэг. Тэгээд гойм бага гойм чанаад ирэгний цуйван шиг хийчихээ болчих. Нэрээ сонгоно. Сонгон маань. Оор нь хурчин гэдэг. Бор. Ингэ мэр цадаг. За хоо нийслэл салаад сонгон хийдэн байлаа да. Гэхдээ би чинь түүхийн сонгон дургуй үүтэй. Тэгээ хийгээг واخгүй юу те? Яат. Яат те. Хүн өөр өөр штт. Миний хас өнгөө сонгоё. Таан чи нэг сонгон юм хийгээ байсан чи те. Өөр тэгч авахгүй юу сонгон маань. Тэгэхээр өнөөдөр одоо энэ хооронд хийч. Чааг шаарчээ гэдэг. Өөр нь хурцаа. За дахиад сөнгөн маань үрцхүү яах вэ? Бүгдийн хийх юм яах вэ? За ирэх шарах юм чинь их хийч та. Цагаан сар марва нийс салаад хийх юм бол сөнгөн хийх юм биш түүхий. Би нэр хийж байгаагүй шүү ёстой. Манай нөхөр мөр хийхгүй яасан бол. Өнөө дөрөхөөрө эрэгтэй цуйван шиг харагдаж байна уу? Тийм хоёр хийчи. Үзлээ анх удаа. За сайхан хоороосаа. Итадагимасу. Трухинг ивент тэтгэгч Мистер Рико Органик.
Нэвтрүүлгийн ивент этгээч Төгс Гоо Үзэсгэлэнг цогцлоо. Beauty Japan Cosmetic. Нэвтрүүлгийн ивент этгээч Уудаг Ногоо Чимс Кагоми. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч үндэсний social application Монгол чат. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё Гайсо брэнд. Хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцооны ISO 22000-2005 олон улсын стандартыг хэрэгжүүлэгч MJ Partners компани. Нэвтрүүлгийн ивент этгээч Төгс Гоо Үзэсгэлэнг цогцлоо. Beauty Japan Cosmetic. Нэвтрүүлгийн ивент этгээч Mr. Rico Organic. За өнөөдрийн өрөөний хоор бас сайхан, маш сайхан боллоо. За одоо унтах юм жоохон нээцтэйгээ сүний сайхан юу ингэж ярьчихъя тий. Сорьёроо гэдэг юм шиг юм. За яг энэ хүүхэн монгол юу юм бэ штэ, хувц өмсц. Ямар гоё чат вэ. Эмоджи. Эм би нөгөө угаса Японд даа юм аа бид штэ тийм юм. Яг айх юм байна. Би монгол чатараа анхута нэстэга чатарч энэ айгу гоё эмоджи гэвэл тест стамп ерхэтос нөгөө нэг ганц нөгөө нэг зурагтай орлоо зөндөө байдаг. Тэгэл бас юу ивэрс савиадаа гэдэг яавчлаад тийм монгол хертэй тий сойва мойва ирээд ахаа мандаа нэ зур хоороор яварчин шиг харчину цойван гэнэ. Цойван гэдэг эмоджи бас бит юм бах та. Хачун. Нууч. Ингээч бичгүй гараа те бүр эмоджираа ярьж боломжтой. Ямар гоё хүрээ. Нуудас их юм хийцэн, гай юм хийцэн, териг зүтсэд, гай хор хийцэн, териг гай. Шүсэс гооч тегээд оттий. Гойцэд чагаа тэгээд өгдөө да. Өнөөдөр бас их дуусчлаа. Өнөөдөр маш их юм хийсэн. Бага киноны группт үлдсэн, бас нэг төлөө орсон. Маргааш бас итэр юу хийхээ. Би юу мэдхгүй. Юу мэдхгүй надаа. Гой мэдэн гута бүр ядарна. За маргааш юу хийх вэ? Юу ч мэдхгүй. Ямар ч юм өнөөдөр би 500,000 төгрөгийг 50,000 төгрөг юу 500 төгрөгийг юу 50,000 5 төгрөгийг хожоод маш их баян болоод гоё юм матраа аваад гоё хоолой хийдчихлээ. За бүгдээрээ сахна маарэ. Маргааш өглөө би тэг ихтэй ирээрээ. Жого унтия би. Дэлхийд 339 сая хүн хэд тархалтын өвчтөй боловч тэднээс 3 дахин их хүн өлсгөлөнд нэрвэгдсэн байдаг. Модны өдөрт ялгаруулдаг хүчил төрөгч нь 2 хүний амьдралынхаа туршид амьсгалах хүчил төрөгчтэй тэнцдэг. Европын иргэн дунджаар 1.2-оос 1.4 кг хог тарьдаг байна. Тиймээс та бүхэн маань хүнсээ тохируулж хэрглээрэ, модоо хайрлаарэ, хог бүү тариарэ. Бид нэг дэлхийд амьдарч байгаа шүү дээ. 21,000 реалити шоуны 7 дахь дугаартай хамт байсан үзэгч танд баярлалаа. За ингэ ирэх. Тэгээ доошо. Гай суугаад хийх байх. Аа зү, за босоорой, босоорой. Бачна. За баяртай. Оо, бүр энэ арта хангацтай биш. Бид бас залуучууд зүгээр мөритэй юм хийж байгаа хүмүүс. Тэгээм гоё харж бас гоё ингээд даан бүчиж байгаа биш юм ашиг хас сэтгэлөө. Чи яг кофений амттай шүү юм шүү юм тэмцэх юм шиг баггүй яг Монголд орчлон нүгүүд таа.